Хөлийн гарагт Казахстанны баруун хойд хэсгийн Актобе хотноо зэвсэг талд гарсан. Энэ нь Казахстан улсыг тогтворгүйжүүлэх гэсэн зорилготой барууныхны явуулга гэж тус улсын ерөнхийлөгч Нурсултан Назарбаев тайлбарлсан байна. 400,000 орчим машин суугчтай жижиг хот болох Актобегийн зэвсгийн дэлгүүрүүд олон цэргийн анги руу 30 гаруй зэвсэглэсэн этгээд халтсан. Албан бус тоогоор энэ үеэр 30 орчим хүн алагдсан гэж байгаа юм. Харин Казахстанны дотоод хэргийн яамны мэдэгдснээр 6-р сарын 5-ны энэ халтлагын үеэр 23 хүн амиа алдсны, за 13 нь сэжигтэн гинэ. Мөн энэхүү халтлагыг шашны хит даврагчид үйлсэн гэж дотоод хэргийн яамнаас мэддэж байгаа юм. Гэхдээ одоогоор халтлагын хариуцлагыг аль нэгэн зэвсэгт бүлэглэл эсвэл шашны хит даврагчид хүлээгээгүй байгаа бөгөөд терроризмтэй холбоос хэжин бас харагдсан байгаа юм. Хэргийн газраас баригдсан сэжигтнүүдийг байцаах үйл ажиллагаа одоо үргэлжилж байгаа. Зэсгийн дэлгүүрөө цэргийн анги руу халдсан энэ халдлагыг терроризм гэдгээс гаднаас төрийн эрх авах гэсэн орлог гэсэн шуугантай мэдээллийг албаныхан хийсэн байгаа. Төрийн эргэлт хийх гэсэн энэ орлогын гол сэжигтнэр бизнесмен Тохтар Төлөшовыг нэрлэж байгаа юм. Узбекистаны хилийн оролцоо шар ариг цементийн үйлдвэртэй Тохтар Төлөшовыг мансууруулах бодис зэвсэг авч явсан хэрэгт буруутгаж хорж байгаа. Төлөшовыг төдийгүй түүний ойрын хүрээний хинч бас хорогдож байгаа. Түүнээс гадна засгийн газрын баталсан газар шинжилгээний хуулийг эсэргүүцсэн ард иргэдийн жагсаалагч Төлөшов зохион байгуулж санхүүжүүлсэн гэж сэрдэж байгаа юм. Баруун хойд хэсгийн жижиг хотноо улсын энхүү зэвсэг талхлахын гим буруутник ийхүү дотоодоос бас хайж байгаа. Түүнээс гадна сүүлийн 25 жилийн турш Казахстан улсыг удирдах байгаа ерөнхийлөгч Нурсултан Назарбаев Актобед болсон үйл явдлыг хилийн чандаас хийсэн явуулга гэж бас тайлбарллаа. Хилийн чандаас заварчлага авсан шашны хөдөлгөөнийхний хийсэн террорист үйл ажиллагаа гэж тэрээр Актобед болсон үйл явдлыг тодорхойлж байгаа. Энэ халдлагын бас газар шинжилгээний хуулийг эсэргүүцсэн сүүлийн хэдэн 7 хоногийн жагсаал цуглаанууд нь Гурж, Кыргызстан, Украинд болсон өнгөт хувьсгалуудыг санагдуулж байгаагч тэрээр онцолсон юм а. Дээрх улсуудад болсон өнгөт хувьсгалууд жагсаалт цуглаанаар эхлээд аллах, төрийн эрх авах гэсэн орлог төрдөг. Энэ бүх шинж тэмдэг Казахстанд ажиглагдаж байгааг ерөнхийлөгч Назарбаев ард түмэндээ хандан хэлсэн үгэндээ дурдсан байгаа юм а. Ерөнхийлөгч Назарбаев дотоодын улс төр эдийн засгийн хүндрэл асуудлуудаас олон нийтийн анхаарлыг холдуулахын тулд ийхүү халдлагыг гадныхантай холбож байгаа гэж зарим шинжээчд бас үзэж байгаа юм а. Тэгээд ч Казахстан улсад тулгуурч байгаа гол аюул занал нь хилийн чандаас биш харин дотоодт нь байгаа гэж олон шинжээчд үздэг. Дэлхийн зах зээл дээрх газны тосны ханшийн үнэлт, эдийн засгийн салбар дахь төрийн хит оролцоо, авилах хэл ахуйц зэрэгс олж энэ улсын эдийн засаг 1990 оноос хойших хамгийн доод зэгтээ хүрээд байгаа маа. Нөгөө төгөр улс төрт шинжлэх дутмаг байдал нь Казахстан улсад том занал хэллэлийг учруулж байгаа гэж шинжээчд тайлбарладаг.